Үзэгчдээр минь төргээ үзэгч та бүхэн сайхан амарцгааж байна уу? Манай мэдээллийн хөтөлбөр эхлэж байна, анхаарлаа хандуулна уу. За жил бүр улсын авраг малчин, улсын авраг сайлчин, за улсын авраг тариалан ч гэд аваргуудаа тодруулдаг. За манай аймгаас улсын авраг малчин 7, улсын авраг сайлчин 1, за хошин авраг малчин 1, мөн тэргүүний тариалан ч хамт олон 2 шалгарсан байна. За манай аймаг 2018 онд улсын авраг малчин шалгаруулалтанд 9 хүний материал явуулсан байна. За улсын хошин авраг болон авраг сайлчин тус бүр 1 хүний материал явуулжээ. За улсын авраг малчнаар манай аймгаас 7 малчин тодорсон. Тухайлбал Баянзүрх сумын Том багийн малчин Пүрв Дандар, Тариалан сумын Давааны Ар багийн малчин Цогоо, Түнс сумын Авчилтаа багийн малчин Лавгжв, Тосон Цингис сумын Сүүл Улаан багийн малчин Баасандорж, Алагэрдэн сумын Манхан багийн малчин Барсхүү, Мөрөн сумын Үерт багийн малчин Сингэ, мөн Жаргалан сумын 2 дугаар багийн малчин Ганбаатар нар шалгарсан бол улсын аварга сайлчнаар Төмөрөлөг сумын 2 дугаар багийн малчин Өлзийхүү. За харин улсын аварга тариалан чамд олноор Хөвсгөл аймгийн тариалан сумын Хөвсгөл Алтан дуулах компани болон Аршаан сумын Улаан Од компани шалгарсан байна. Улсын хошин аварга малчнаар бол Цагаан уул сумын Хужирт багийн малчин Цог Удрахын Ганболд одоо энэ жил шалгарсан байгаа. За Ганболд бол бас мөн малч ухаантай маш их олон жил мал ажих байгаа. Эрхлэн одоо үдийн хүртэл улсын авраг хошин авраг малчин болтлоо одоо ингээд амжилттай сайн ажлын үзүүлэлтүүдийг гаргасан байгаа. За улсын авраг сайлчнаар бол Төмөр Улаг сумын Лунхан Өлзийхүү гэдэг бол сайлчин тодорсон байгаа. За өмнө жил бол энэ Өлзийхүү улсын авраг сайлчны материалд бас улсад яваад одоо ороогүй. Тэг энэ жил бол шалгарсан байна. Улсын авраг тариалан ч хамт олноор Аршаан сумын Улаан Од компани, Тариалан сумын Алтан дуулах хээ компани бол шалгарсан байгаа. За энэ төр бол дээрх ажлынхаа энэ жилийн бол ажлын үзүүлэлтээр маш их өндөр үзүүлэлтүүд гаргасан. За Алтан дуулах хээ компани бол одоо гурил үйлдвэрлэлийг бол маш сайн гурилаа үйлдвэрлэж байгаа. За одоо тариалтуудыг бол сайн аж тариалтаа хийж одоо нэг гаагаасаа хургасыг бол нэмэгдүүлж харагдуулсан үр дүн үзүүлсэн байгаа. За улсын аваргуудыг тодруулахтай холбогдох журмын дагуу 75 шалгуур үзүүлэлтээр дүгнэдгийм байна. За тухайлбал сүүлийн 3-5 жил малын төлөөрөө тогтвортой өссөн, мал багтаа амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур амжилттай иргэдийг хэр малжуулсан, за нийгмийн даатгалын шимтгэл, эрүүл мэндийн даатгалын төлөлт, за нийтийн хамрсан ажил хэр оролцдог зэргээр дүгнэдгийм байна. За сүүлийн үед бол одоо малчид маань малаа учиргүй одоо олон төрлөөр тоо өсгөхтэй олон биш. Ерөнхийдөө малын чанар нь байна. Тэгээд одоо сүүн бүтээгдэхүүнээ хэр үйлдвэрлэж байгаа, тэр малынхаа ашиг шимийг хэр одоо нэмэгдүүлж чадчих байгаа, сайн чанарын хэлтгч хэлтүүлэгчийг авч ашиглаж байгаа мөгүй юм уу? Дээр нь одоо нэг малаас авах ашиг шим нь одоо богино биш хугацаатай байсан ч гэсэн тэрнээ үр дүн хэр үр дүнтэй байна гэдгийг одоо бас голчлон анхаарч үздэг болсон байна. Манай аймгаас тодорсон улсын аварга малчид малаа төлөөр нөсгөж сүүлийн 3 жил нутгийнхаа амжиргааны төвшин доогуур цөө малтаа 1250 гаруй өрхөд 73,000 гаруй толгой мал өгч малжуулсан байна. Мөн малынхаа чанарыг сайжруулж мал аж ахуйн салбарт 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулжээ. За улсын аварга тариаланч хамт олон болцол хангасан аж ахуй нэгжүүд сүүлийн 3 жилд нэгж талбайгаас авсан ургацаараа улсын дунджаас улаан будаа 6-аас 12 центнерээр давсан амжилт үзүүлсэн байна. Мөн үрийн болон техник технологи агуулах үтрэм техникийн засвар үйлчилгээний байраа шинжилж, орон нутгийн иргэд болон орлого багтаа өрхүүдэд дэмжлэг үзүүлж, ажлын байраар хангасан байна. За аваргуудын шагналыг бэлгийн тооллын хаврын тэргүүн сарын баярын өмнө олгох юм байна. Улсын хурлын дарга энэ холтыг огцрохыг шаардан энэ сарын 10-нд улс орон даяар болсон 50 жагсаалт хөвсөлчүүд нэгдэж Чингүн жойн талбайд жагслаа. За тэд улсын хурлын дарга огцор төр ард түмэндээ төмөр нүур гаргаж байна. За ард түмнийг татвараар дарамтлж байна зэрэг урайл оозон байрж жагссан байлаа. Манангийн бүлэглэлийн эсрэг ард түмний нэгдэл жагсаалт хөвсгөлчүүд нэгдэж жагслаа. Тэд ард түмнээ сонсдог, тэдний төлөө ажиллаж чадах засаглалыг хүсэж байгаагаа илэрхийлж жагслаа. Хөвсгөлчүүд манан бүлэглэлийн эсрэг нэгдэж байна. Тэгэд энэ орон даяар болж байгаа хөдөлгөнд манай нутгийн ард иргэдүүд нэгдэж дуу хоолойгоо өргөж өнөөдөр эрхээ эдлэх гэж энчээ ирсгэсэн байнамаа. Тэгээ өнөөдөр энэ 60 тэрбумын инх олд гэдэг хүн одоо энэ Монголын төрөөс огцроо гэсэн бид нар байр суурьтайгаар илэрхийлж байгаа. А тэгээд энэний бүлэглэлийн ардалд маш олон одоо энэ ловер, хууль, хахуул, элдв бус юмуд муу мухай бүх юм л энэний ардал үүрлсэн байна. Тэгээ одоо бид нар одоо энэ харалтай энэ утаан дундаас манангийн эсрэг орилж штий.
Айд иргэд бол үнэхээр нэр багшурч байна. Хөсгөл аймагт нь төмөр зам тавигдчихж байгаа. 100% концессийн гэрээгээр хятадын хөрөнгө оруулалтаар тавигдчихж байгаа. Тэр энэ нь бол тэр Aspire Mining гэдэг компани бас энэ Хөсгөл аймагт лиценз эзэмшдэг компани. Энэ ичлэнгийн ингээд дандаа ингээд ард иргэдийн санал асуулгыг маш олон хууль бус юмнуудыг овж байгаа. Монгол байна, хойх анги байсан Нүүрсэн амны Black Rock гэдэг компани юм байсан. Тэгэл ингээд дандаа ингээд бүгдээр засгийн их засгийн нэр барьсан хулгайчууд энэ аймгийн төвд чинь бугшсан байна. Манай аймагтч тэр гол сорондоо яарч тэр бугшсан байна. Энэ бүхний эсрэгэл нэр ихэд ингээд дуу хоолойг нэгтгэж харилцаж зогсгож байна. Бид нар Монголд тэгэл ахвал айлгал газар авсан. Ард олны амьдрал бол үнэн хүндрэлтэй байна. Газар орныг энд онгочж сүйтгсэн. Хүнд суртал хэрэг сэтгсэн. Байдал бол арай их болчих. Нэм ус иргэний хөвд өнөөдөр бол ийм хоо иргэний хөвд бол эсрэг үүсч энэ хөдөлгөөнд оролцож байна. Эдэ бид нар яг ингээд дуусч олно. Энэ зэрэг дуусна. Ирэх хойч уу өрөхт хүм бүрийн хойч уу өрөхт хиний дардалд яа зовж амжих юм өнөөдөр хүмүүс ойлгохгүй байгаа юм шиг байна. Хүмүүс өнөөдөр энэ талбай дээр хүм болгон энд ир зогсох хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр ингээд энд хуцаагийн махны үйлдвэрүүд гарцсан. Хуцаанаар бөхсийн голдгүүр тавьгаад ирсэн, төмөр зам тавьгаад ирсэн гэд. Ингээд харийнхны гар хөлд хөтлөцсөн төр засгийн удирдлагууд, төр засгийн мяндагтнууд доороосоо дээш бүх албан тушаалтнууд бол ер нь цаахан бодоостой юм байна. Та нар өхөн үр очин ямар амьдралтай ах вэ гэдгийг бас бодох хэрэгтэй. Ард олны үр хөвгдөж ямар ах вэ? Тийм байдалтай л байгаа шүү дээ. Өнөөдөр энд 30 градусаас 25-аас 30 градусын хөвтөнд ингээд аараа чичирж байна. Араа нь бидний үр хөвгд яаж чичирхүү гэдгийг бид нар бас ирээд бас бүрхэг байгаа учраас бас туулаага нэгтгэхэд бас иргэнийхээ хооронд бас ирээд хэдэн минут ч болтхна, хэдэн ганц цаг ч болтхна бас цогсох ёстой гэдгээ бас ухамсарлаад энд ирээд байж байна. Тэд ялзарсан төрийг цэгцэлмээр байна. Их болдоос шудраг ёсыг шаардаж байна. 60 тэрбумын хэрэг. За манангийн дэглэм, хууль бус төмөр замыг эсэргүүцж байна гэсэн уриал оодсон барьж жагссан байлаа. Хамтугаа үзэгчдэд баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Mobicom хөвсгөл салбраас сар шинийн баярыг тохиолдуулан нийт хэрэглэгчдэд зориулан урамшуулалт суглаат худалдаа зохион байгуулж байна. За урамшуулалт суглаат худалдаа энэ сарын 31-ний хүртэл үргэлжлэх юм байна. За та Mobicom-оос танд барьдаг олон урамшууллыг энэ хугацаанд аваад азтан болоорой. Хэрэглэгч та 5,000 төгрөнөөс дээш нэгж авах болон урдчилсан төлбөр шин дугаарыг 1,000 төгрөгөөр авах, за гар утас худалдан авах, багцаа архиулах, мөнгө хүрэл дугаар худалдан авснаар урамшуулал ирэх авч суглаанд оролцох боломжтой юм а. Мөн сар шинийн бэлгийн урамшууллын карт худалдаанд гарчээ. Үлэмж үржигдэх дөрвөн төрлийн карт худалдаанд гарсан. 1,000 төгрөний карт зэнглүүл та 100,000 бонус нэгж аваад сүлжээндээ яриа болон мессеж задгаа датанд ашиглах боломжтой. 2,500 карт зэнглүүл 25,000 бонус нэгж аваад мөнгө сүлжээндээ үнгүй яриа мессеж задгаа датанд ашиглах боломжтой байгаа. 50,000 зэнглүүл 50,000 бонус нэгж, 100,000 зэнглүүл 100,000 бонус нэгж орж байгаа. Mobicom-ийн урдсан төлбөрт хэрэглэгч нар дээрээ шин дугаар үнгүй болсон байгаа. Бигийн хэрэглэгч болон Старсын хэрэглэгчнэрийн дугаар бас үнгүй болсон байгаа. За Старсын тгээс 13 насны хэрэглэгч дугаараа үнгүй аваад АВЖ-ийн 2 дугаарт үнгүй ярих ирэх авна. За мөн Бигийн хэрэглэгчид 6 сарын турш 5 ГБ дата үнгүй ашиглах. Mobicom-ийн хэрэглэгчид шинэ дугаар аваад 1 сар Facebook үнгүй ашиглах ирэх авах боломжтой ма. За миний Mobi болон Hybrid багцаар мөнгө хүрэл дугаар авах боломжтой бөгөөд хүрэл дугаарыг үнгүй мөнгөн дугаараа 100,000 төгрөгөөр худалдаа аваарай. Хайсан гээсэн SIM карта үнгүй сэргээлгэж аваарай. Мэдээллийн хөтөлбөр тодруулга мэдээгээр үргэлжилж байна. За сүүлийн үед цахилгаан хэсэгчлсэн байдлаар нилээ тасарч байгаа. За цахилгаан юунаас болж тасарч байгаа талаар Хөвсгөл эрчим хүч компани ерөнхий инженер Отхон Баяраас тодруллаа. За юуны өмнө бас нийт цахилгаан эрчим хүч хэрэглэгчдээс сая ойрын хугацаанд буюу 1 сарын 5, 6-ны өдөр мөн өчигдөр 1 сарын 10-ны өдрүүдэд бас тодорхой хэмжээний хэсэгчлж бас эрчим хүч тасалдсан явдалд бас хэрэглэгчдээс хүлцэл өчээ. Тасарсан шалтгааны талаар бас тайлбар хэлэхэд манай сая 1 сарын 5-нд 110.35 кВт-ийн мөрөн дэд дистанц буюу мөрөн дэд дистанцаас гарч байгаа манай гаргалгааны шугам буюу манай эрчим хоёр оролт бол тасарсан байж байгаа. А тасарсан гол шалтгаан юу вэ гэхээр
Ерөнхийдөө манай дээр орж ирсэн эрчим хоёр оролтын маань ачааллын хэмжээ нь 110.36 кВт-ийн мөрөн дистанцын гаргалгааны шугамын эрлийн хамгаалтын 50 тооцоод ерөнхийдөө давсж ирж хамгаалт ажиллаж тасарсан байж байгаа. Тэрний гол шалтгаан нь юу гэхээр ерөнхийдөө манай дээр ачааллын маань хэмжээ ерөнхийдөө хүүтний улирал болж хүүтний хэмжээ нэмэгдсэнтэй холбогдуулаад хэрэглэгчт мань бас цахилгаан халаагуур ерөнхийдөө цахилгаан хэрэглээ нэмэгдэж байгаатай холбогдуулаад бас энэ бас тасралтын маань гол нөхцөл шалтгаан болсон. Ягаад гэхээр ачаал нь ерөнхийдөө ханаад хамгаалт ажиллах хэмжээнд хүрч ингээд тасралт гарсан байж байгаа. Бид бас түүний мөрөөр 1 сарын 6-нд эрчим хоёр оролтноос тэжээгдэж байгаа манай гол гаргалгааны шингууд болох Дулаан гурав, Элст барилгын чиглийн ачааллуудыг ерөнхийдөө бас бусад гаргалгаанууд руу шилжүүлж ачааллын тэнцвэрлэлийг бас хийж өгсөн байгаа. Дөрөн замаар бүрэн тогтхоос одоо юу авдаг гэдэг гаш шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь одоо хэвийн байлгах тал дээр ер нь ямар ажил? Тэгээ ерөнхийдөө бид нар бас яг зөвхөн манай бас гаргалгааны маа нэг шугам болох дулааны гаргалгаан дээр ерөнхийдөө бас тасралтын тоо нилээдгүй их байж байгаа. А бид энэ тасралтын тоог багасгах талаар бас гарах хэмжээ авч өөрийн хөрөнгөөр тодорхой хэмжээний бүрэн тогт гаргалгаа буюу одоо манай хитпи 18 хаалтад өдөртөн дээр тоног хөрөмжийг шинжлэх, түн дээр бид нар вакуум таслуур тавих, эрлийн хамгаалтын сайжруулах талаар бас харах хэмжээ авч энэ 2018 онд бас тендер зарлж ажил хийгдэхэр байсан боловч бас харамсалтай манай тендер бас маргаан гараад тэр манаас 2018 онд хийх боломжгүй болж бас он дамжиж гашигсан байж байгаа. Бид нар одоо сая тендер манд бас дахин зарлагдсан байж байгаа. Тэгээд нэгэн тендер нь зарлагдаад гүйцэтгэх шинжилгээ шалгарахаар бид нар тэр одоо ХТП 18 буюу дулааны гаргалгаанаас тэжээгдэж байгаа хэрэглэгчдийн тоног төхөөрөмжийг сайжруулах шинжлэх асуудлууд ингээд ерөнхийдөө шийдэгдэх шатанда бол явж байгаа гэж хэлж болно. Тэр одоо бол цагтлаа ирчим хүчээр одоо эрэгтэй хэвийн хангана гэж хэлэх. Тэгээ ерөнхийдөө бол одоо бас нэг юм бол манайх бас энэ Өвсгөл аймгийнхаа хэрэглэгчд анхааруулах хэрэгтэй болж байгаа. Юу гэхээр одоо манай Өвсгөл аймгийн маань цахилгаан эрчим хүчээр хангаж байгаа 110.36 кВт-ийн мөрөн дистанц байна. 12 мегаваттын суурилсан хүчин чадалтай. Гэтэл одоо манай авж байгаа хүчин чадал их юм бол үндсэндээ бид нар одоо 12 сарын 12-н 13-ны байдлаар за 1 сарын 2-нд ерөнхийдөө манайх одоо бас их хансан тулсан ачаал авж байгаа. Юу гэхээр одоо нийт ачааллын маань хэмжээ одоо 9.9 мегаватт, бараг 10 мегаватт хүрэх болчиход байгаа юм л да. Энэ маань юу гэж байна вэ гэхээр ерөнхийдөө бид нар бол одоо төвийн бүсээс хангаж байгаа эрчим хүчний маань ачаал үндсэндээ бараг хамчин гэж ойлгоод байгаа. Бараг бүрэн хэмжээндээ бүр полны ачаалагдчихад байгаа. Ийм болохоор ерөнхийдөө бид нар бас хоошид юу авч анхаарах ёстой вэ гэхээр магадгүй манай Өвсгөл аймгийн цахилгаан эрчим хүчээр хангаж байгаа цахилгаан дамжуулах үндсний сүлжээ төрийн өмч төвцэд компани мөн бид бүгд ингээд Өвсгөл аймгийн бас удирдлагууд маань ингээд хаан хаанаа бас энэ ачаал хандсан байж байгаа байдлараас анхаарад одоо юу дий их усрт толынхаа дэд станцаа хүчин чадлыг өргөх тал дээр бас зайшгүй одоо шинжилт хийх шаардлагатай болж байгаа. Мөн манай дээр бас ямар нөхцөл байдал үүсэж байна гэхээр одоо энэ гаргалгааны маань 110.36 кВт мөрөн дэд станцаас орж ирж байгаа хоёр оролт мөн манай гаргалгааны шугамуудын бас ерөөдөө бас ачааллууд тулчаад байгаа тоолбодуулаад манай дээр зайшгүй шинээр эрхпээ буюу хуваарлал байгууламжууд бас зайшгүй төлөвлөж хөргөн мөнгө зарцуулж шинээр хуваарлал байгууламж барьснаар ачааллуудаа бас тэнцүү хуваарлаж бас найдвартай цахилгаан эрчим хангах тал дээр найдвартай ажиллагаа дэвшүүлэх зайшгүй шаардлага гарч ирж байгаа. Одоо энэ талаар бид нар бас ерөнхийдөө бас аймаг орон нутгийн удирдлагууд тийм ээ эрчим хүчний яам тамгын газраас холбоотх удаа дараа бас бичиг ном бас өгж байгаа. Энэ тал дээр бас орон нутгийн маань удирдлагууд бас хөрөнгө ном хуваарлаж бас эрчим хүчний найдвартай ажиллагаа хангах тал дээр бас анхаарах зайлшгүй шаардлага гарч ирж байгаа маа гэдгийг бас хэлье гэж бодож байна энэ дайланд. За тэгэхээр өчигдөр орой бас 1-2 дугаар багт цахилгаан тасарсан байгаа шүү дээ. Энэ бас юунаас шалтгаал уу? Тэгээ өчигдөр бол бас яг зүйтэй асуудал байна. Манай дээр бас одоо нэгийн 24-аас 36 дугаар гудамжийг тэжээж байгаа АТП 6-д юдит сансын хашааг онгоолгоод 04-ийн шийдний цоожийг эвдээд ерөнхий үрбилнэх рүү наавчаад төмөр хийц хэсэг наалдуулаад ингээд богино залгаа үсгэд буудуулаад тэнд бахан
зогсолт саатал гаргацсан байж байгаа. Тэр ерөнхий үр бэлдэг нь шатаад утсууд нь хайлтсан учраас манаагаас эндээс сасрын баргад гараад үр бэлдэг солиод утсын солилт тодорхой хэмжээний бас бид нар хугацаа зарцуулсан байж байгаа. Ингээд ерөнхийдөө 19:57-д цахилгаан хангамж тасалдаад бид нар шатсан үр бэлдэг утсыг солилт ерөнхийдөө 19:21:53-д бид нар хэвийн ажиллагаанд нь оруулсан байж байгаа. Тэгээ үүнтэй уялдуулаад бас юу хэлмээр байна вэ гэхээр нийт бас иргэд тас анхааруулж хэлэхэд үнэхээр ингээд бас санамсартай буюу санамсаргүй буюу ингээд аливаа нэгэн болгоомжгүй байдлаар манай шугам дистанц руу гадны бит чулуудах тийм ээ төмөр хийцэс шидэх дистанц юм ба хаалга чоожиг эвдэх асуудал дээр бас ингээд эвдэж хаймааргүй байна ингээд дээд дистанцуудын тоног төхөөрөмжийг эвдэлж гинцлснээр ингээд хэрэглэгчд маань бас ард нь хохроо цахилгаан хангамж нь тасалдаад ингээд бас хэрэглэгчдэд хүндрэл учруулж байгааг бас та бүгд бас ойлгосоо гэдгийг бас зориуд анхааруулж хэлмээр байна. Тийм учраас хоёрдугаар агийн 1-2-р агийн тасалдалт бол иргэдийн буруутай үйл ажиллагаа. Тийм хэн нэгэн хүний одоо санамсаргүй буюу санаатай байдаг биш байдаг юм уу үйл ажиллагаанаас болж манай дэд станцын тэр хашааг хаалгыг эвдэж орж төмөр бий чулууцнаас ингээд тоног төхөөрөмжөнд их биелэл богинцлага үүсээд тодорхой хэмжээний үндсэн дэвар 2 цаг шаху тасалд үүсгэсэн байж байгаа. Тэдний бид тодорхой хэмжээний нөхөн сэргээхэд ингээд хүн хүч цаг бас зарцуулж эргэж нөхөн сэргээсэн ажиллагаа байж байгаа юм аа. Бид үзэгч та бүхэндээ Тэнгэрийн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэн амралтынхаа өдрүүдийг аятухтаа сайхан өнгөрүүлээрэ баяртай.